Өнөөдөр ийм олон эмгэгтэй өдөртөгчд нэг дор хорон цугларсан энэ чухал арга хэмжээг нээж байгаа даа. Туйлын баяртай байна. Миний мэдхээр Монгол улсын нийт 330 сумыг хамруулсан, тэр тусмаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг оролцуулсан ийм үндэсний хэмжээний арга хэмжээ урд өмнө болж байгаагүй. Түүнчлэн шийдвэр гаргах төвшөнд эмгтээчүүдийн оролцоо гэдэг цаг үе олсон чухал сэдвийг хөндөө ярилцах гэж байна. Энэ жил сонгуулийн жилээ. Бүх шатны сонгуул энэ жил явагдаж дуусна. Ийм уг чуулганы санаачлан зохион байгуулсан улсын хурлын эмгтээ гишүүд зааланд сууж байгаа. Улсын хурлын тамгын газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрт талархал илэрхийлж байна. Монгол улсын анхны ардчилсан сонгуулийн 25 жилийн ойг өнгөрсөн онд бид тэмдэглэл өнгөрүүлсэн. Энэ 25 жилийн хугацаанд бид ардчлалыг бэхжүүлэх чиглэлээр хангалттай туршлага, сургамж хөрөнгөлүүлсэн байна. Хамгийн чухал нь ардчилсан хөгжлийн замыг Монголын ард түмэн бүрэн эргэлт дуусгүй сонгон авсан ардчлалын том амжилт юм аа. Арчлыг энхүү эргэлт дуусгүй болгоход өрх гэр бүлийн хүнд зүйлийг бий болгон хадгалан уламжлуулагт эмгтээчүүдийн нөлөө оролцоо асар их үүрэгтэй байсан. Эмгтээчүүд өнөөдөр нийгмийн бүхэл салбарт идэвхтэй үүрэг гүйцэтгэж төрийн албан хаагчдын 60%, улс төрийн намын гишүүдийн 50%-ийг бүрдүүлдэг хэрнээ шийдвэр гаргах төвшин буюу улсын хурл, засгийн газар, иргэдийн төлөөлөгчдийн хурл, улс төрийн намын удирдлагад тэдний төлөөлөл энэ шиг байхгүй байна. Монгол улсын их хурл энэ асуудлыг шийдвэрлэх талаар шатаарсан арга хэмжээ авч байгаагийн нэг нь улсын хурлаар 2015 онд багтлагдсан сонгуулийн тухай хуульд улсын хурлд нэр дэвших эмгтээ гишүүдийн эмгтээчүүдийн квотыг нэмэгдүүлж 30% болгож чадлаа. 2030 он хүртэлх тогтвортой хөгжлийн зорилтод гендерийн тэгш байдлыг хангах зорилт дахин тэргүүлэх зорилтын нэг болж байгаа нь эмгтээчүүдийг шийдвэр гаргах бүхэл төвшөнд үргэлжлүүлэн тогтвортой дэмжих ёстойг бидэн сануулж байна. Учир нь нэр дэвшлийн квот гэдэг бол улсын хурлд сонгогдох баталгаа болж чадахгүй. Иймд сонгуульд нэр дэвших боломжтой эмгтээчүүдийг тодруулах, тэднийг сургаж бэлтгэх, олон нийтэд таниулах намын удирдлагын байгууллага сонгуульд нэр дэвшүүлэгч урмыг эмгтээчүүдэд ээлтэй шударга ээлтэд болох гэх мэт олон зүйл хийхийг улс төрийн намуудаас шаардаж байгаа. Хэдийгээр нутгийн өөрөө удирдах байгууллага нь улсын хурлын харьяа байгууллага биш, бие даасан статус бүхий байгууллагч аль аль нь иргэдээ сонгогдож байгуулагдаг төрийн төлөөллийн байгууллага, гүйцэтгэх эрх мэдэл хяналт тавих үүрэгтэй байгууллага гэдэг утгаараа улсын их хурлд иргэдийн төлөөлөгчдийн хурлуудтай хуваалцах ариун туршлага бий. Энэ зорилгоор бид нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Швейцарийн хөгжлийн агентлагтай хамтран нутгийн өөрөө удирдах байгууллагын чадварыг бэхжүүлэхин төслийг 2013 оноос эхлэн хэрэгжүүлж байгаа. Уг төслийн хүрээнд бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн суур сургалтад 7,000 гаруй, эмгтээчүүдийн мандалын сургалтад 1,900 гаруй төлөөлөгчийг хамруулан сургасан хурлуудыг идэвхжүүлэхэд чухал үр нөлөө үзүүлсэн. Мөн сонгогдсон төлөөлөгчид иргэдтэйгээ харилцахад мэдээллийн технологийн шийдлийг нэвтрүүлэхэд улсын хурлын тамгын газар чухал хувь нэмэр оруулсан. Иргэдийн төлөөлөгчийн хурлуудын нэгдсэн портал цахим үүдсийг иргэд маш идэвхтэй ашигладаг болсон сайшаалтай байна. Сонгуулийн тухай хуульд орон нутгийн сонгуульд намын жагсаалтаар нэр дэвшүүлдэг профессионал элементийг хэрэглэхээ болсон. Төрийн үйлчилгээний ажилтнууд эрхэлсэн ажлаасаа чөлөөлөгдөхгүйгээр бүх шатны сонгуульд нэр дэвших эрхийг нээсэн зэрэг заалтуудыг оруулсан. Ингэснээр боловсролын салбарт нийт ажиллагсны 75.8%, эрүүл мэндийн салбарын нийт ажиллагсны 81.4%-ийг эзэлдэг эмгтээчүүд улс төрийн сонгуульд нэр дэвших үүд нээгдэж байна. Энэ нь анхны шатны нэгжид эмгтээчүүдийн төлөөллийг нэмэгдүүлнэ гэж үзэж анханаас нь хуульчилсантай бас холбоотой. Харин дунд шат буюу нийслэл аймгийн иргэдийн хурлд эмгтээчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэхэд анхаарах хэрэгтэй.
Энэ асуудал нэгд хуулиар шийдэгдэх боломжгүй болсон тул арчилсан намын хувьд улсын хурлын сонгуультай зэрэг явагдах 2016 оны сонгуульд нэр дэвшиж эмгтээчүүдийн квотыг нам дотроо 25% тогтоох боломжтой гэж үзэж байгаа. Бусад намууд ч гэсэн энэ жишгийг баримтлуул одоо сайн байх болноо. Эцэст нь улсын хурлын гишүүд иргэдийн төлөөлөгчдийн төлөө хурлын төлөөлөгчд аль аль нь сонгогчтой ажиллаа тайлбарлаж дүнгээ тавиулах хариуцлагатай үе ирээдүйнэ. Та бүхнийг улс орны удирдах үйл ажиллагаанд цаашид улам бүр идэвхтэй оролцож нийгмийн шинжилж өөрчлөхөд амжилт олно гэдэгт итгэж байна. Чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа.